Та нар бодод үзтээ 3 үеэр шийтгэх гэдэг чинь юу гэсэн үг юм бэ? Усны өнгийг өөрчлөх, хийх зэрэг барууны соёлоос нөлөөлсөн загваруудыг хатуу хоригддаг юм байна. Хүнлэл үзүүлэхгүй байх юм бол 20 хялаар шийтгэх нь эсвэл албатан хөдөлмөр эрхлүүлнэ. Тэрч байтугай цааслах хүртэл шийтгэл онох ялтай байдаг юм байна. Бараг эрхчлөө гэж ерөнхийдөө байна уу? Гэхдээ нэг амар нэг жүжээд байгаа юм шиг амар дэмжиж байдаг шүү дээ. Тад нэг анзаардаг уу? За, hello guys. Дараагийн шимжлэндээ тавтаа морил. За, энэ удаагийн дугаараа хэдүүлээ яах вэ гэхээр хойд Солонгосын аимшигтай 10 нууцыг хамтаа мэдэж явах болно. Яагаад хойд Солонгос вэ гэхээр баруун болон Аз төвд ерөөхдөө нэг орны талаар ерөөсөө ямар ч мэдээлэл байдаггүй. Тэр болохоор хойд Солонгос. Яагаад ямар ч тийм мэдээлэл байдаггүй гэхээр 1953 онд Солонгосын дайн дуусах гарын үсэг зурсны дараа хойд Солонгос одоо иргэдээ аваад одоо иргэдээ гадны ертөнцөөс тусгаарлах тийм чанга бодлого хэрэгжүүлсэн юм байна. Тэр ч үүднээс ерөөхдөө хүмүүс одоо тагнуул болон одоо дөрвсөн хүмүүсийн талаар хойд Солонгосыг одоо мэдээллүүдийг ерөөхдөө мэдэж авдаг. Тэрнээс бусад бүх зүйлүүд нь ерөөхдөө маш их хатуу хаалттай байдаг юм байна. Одоо ярих 10 баримтлах маш сонин аимшигтай тийм баримтууд байгаа. За тэгээ эмчлэг хийх үгүй юу гэдэгт би маш их хэрэгэлцэж бодсон. Гэтэ ямартаж эмчлэг хийснээрээ маш олон хүмүүс монгол хүмүүс төрсөн доо жоохон жилхой талархах болов гэдэг үднээс эмчлэгийг хүргэж байгаа шүү. Таад маань лайка дараагүй лайка дараа, subscribe дараагүй subscribe дарж дэмжиж битэн мартаарай. Намайг зургатаар маш их хүмүүс үздэг юм билээ. Таад маань subscribe дараагүй subscribe дарж дэмжиж битэн мартаарай. Хамтаа бичлэндээ урцгаая. Хойд Солонгосын аимшигт баримтууд. 1. Хойд Солонгосын замын цагдаа нар эрэгтэй хүмүүс биш, бүгд эмэгтэй хүмүүс байдаг юм байна. Энэ эмэгтэй хүмүүсүүд нь болохоор яг цаанаас нь сонгон шалгуулж ирэхэд авдаг. Тэгээ сонгон шалгуулалт нь болохоор яаж явагддаг вэ гэхээр одоо 16-аас 26 насны эмэгтэйчүүд байна. Мөн дээрээс нь 1.65 метрээс дээш өндөртэй байна. Мөн дээрээс нь гадаад төрх нь маш үзэсгэлэнтэй байх гэсэн тийм дүрм журам байт юм байна. Мөн дээрээс нь гэр бүл болон өөрөө гэмт хэргийн ямар ч түүхгүй байх хэрэгтэй байна. Тэнгүүл маш хашгиралтай зүйл нь юу вэ гэхээр эдгээр хүмүүс заавал ганц бий байх хэрэгтэй байна. Тэгэд яагаад заавал эрэгтэй биш эмэгтэй хүмүүстэй сонгож байгаа шалтгаан нь юу вэ гэхээр хойд Солонгосын одоо бэлэг тэмдэг журам гэж үзэж мөн дээрээс нь эрх мэдэл болон гоо үзэсгэлэнгээ хослол гэж илэрхийлж ирэхэд эмэгтэй хүмүүсүүдийг энэ албан тушаал томилдог юм байна. Хойд Солонгосын аимшигт нууцуд 2. Хойд Солонгосын нийгмийн хамгийн аимшигтай зочирдон нэг амар том хууль байдаг юм байна. Тэр нь юу вэ гэхээр 3 үеэр шийтгэх бодлого гэж байдаг юм байна. Энэ бодлого нь ямар учиртай вэ гэхээр хэрвээ хүн гэмт хэрэг юм уу ямар нэгэн хуулиас гадуур зүйл хийх юм бол тэрний 1 болон 2, 3 дахь үе нь ерөөхдөө энэ шийдвэрийг авах хэмжээнд шийтгэл оногдуулт юм байна. Яагаад тухайн шийдвэрийг тухайн хүнд нь өгөхгүй зөвхөн 3 үеийг болгож тухайн гэр бүлд нь амсуулдаг вэ гэхээр хяналт болон айдсаар ерөөдөө захирах гэсэн бодлогыг ерөөдөө хэрэгжүүлдэг юм байна. Энэхүү бодлогын удирдан ахалтай хүн болохоор Ким Ир Сен гэдэг хүн. Энэ бодлогын шийтгэл нь болохоор олон нийтийн цааз, шоронгийн хөдөлмөрийн болон лагерийн хорих ял, тамлалт болон хүчээр ажилуулах, үлсгэлэн болон өвчин эмгтэй тэмцэх зэрэг туйлын хатуу хүнд нөхцөлтэй байлгадаг юм байна. Мөн дээрээс улс төрийн хэрэгт холбогдсон хүний гэр бүл болон үр удмын хүчээр цөллөгч явуулж тэднийг насаар нь эдгээр лагерт амьдрах хувь тавилантай болгоод юм байна. Энэхүү бодлогын ач тус нь бас юу вэ гэхээр өөрийнхөө хайртай хүмүүсийг аюулд оруулахгүй тулд хизээч хуулиас гадуур зүйл хийж болдгоо юм байна. Та нар бодод үзтээ 3 үеэр шийтгэх гэдэг чинь юу гэсэн үг юм бэ? Хон хүний гэмт хэргийг 1, 2, 3 үед нь буулгаж ийн гэсэн үг шүү дээ. Хойд Солонгосын аимшигт нууцуд 3. Хойд Солонгос болохоор тийм нэг хуурамч хот байт юм байна. Энэ хот нь яадаг вэ гэхээр ямар ч хүн амьдардаг. Мөн зөвхөн гаднаас хөгжингөө харагддаг боловч Солонгосын дайны үеэр энэ хотыг яаж ашигласан бэ гэхээр ерөөдөө дайны үед сэтгэл зүйн дайралт хийхэд бол энэ хотыг ашигладаг байсан юм байна. 1950-ад онд болохоор хойд Солонгосын уг тосгоныг байгуулж өмнөд Солонгосын дөрвөгчдийг татах зорилготой баригдсан. Алсаас харахад сургууль, эмнэлэг, худалдааны төвөөстэй мэт харагдах боловч ойртод үзэх юм бол бетон байгууламж болон хуурамч бутсан цонхнууд л байдаг юм байна. Засгийн газар энэ хотыг хүн амьдардаг юм шиг харагдуулахын тулд ерөөдөө гэрлийг асаж унтраадаг. Мөн дээрээс нь өмнөд Солонгосоор чанга дуугаар ухуулга цацхын тул ерөөдөө ашигладаг юм байна. Энэ хотод хэдэн хүн амьдардаг ч хойд Солонгос болон өмнөд Солонгосын зөрчлийн бэлэг тэмдэг болгон нууцлах хот хэвээр нь үлдээсэн юм байна. Хойд Солонгосын аимшигт нууцуд 4. Хойд Солонгос нь 2015 онд нэгэн том зүйл хэрэгжүүлсэн байна. Энэ зүйл нь юу гэхээр 8 сарын 15-нд 30 минутаар цагаа ухраасан юм байна. Ингэснээр дэлхийн ихэнх улс орнуудаас өөр цагийн бүсээр ерөөдөө амьдардаг юм байна. Энэ шийдвэр болохоор Японы эзлэн түрэмгийлэлтээс ангижирч тусгаар тогтнолоо илэрхийлсэн арга гэж тодорхойлсон юм байна. Уул нь бол хойд болон өмнөд Солонгос, Япон зэрэг нэг цагийн бүст амьдардаг байсан бол энэхүү шийдвэрээс олж аялал жуулчлал болон бизнес харилцааны хувьд болохоор хүндрэл учирсан бөгөөд онгоцны нислэг болон галт тэрний хөдөлгөөний зэрэг 30 минутын ялгаа гарснаар ерөөдөө хүмүүст бол маш их хүндрэл учруулсан юм байна. Эдгээр хойд Солонгос нь болохоор тусгаар тогтнолын бэлэгдэл байсан ч тус улсыг дэлхийн бусад орнуудаас улам бүр тусгаарласан алхам болсон байна. Хойд Солонгосын аимшигт нууцуд 5.
Тавд болохоор маш сонирхолтой тэр зүйл нь юу вэ гэхээр Джейсон өмдөг өмсөх хатуу оргил тийм байна. Яагаад вэ гэхээр аль даруй төлөв болон үндэсний хувцас өмсөхийг цаанаас нь ерөөдөө шаарддаг. Тэгээд яагаад ингэж шаарддаг вэ гэхээр энэ нь болохоор социалист болон эв нэгдлийг ерөөдөө эрхэмлэж байгаа гэдэг үднээс хүмүүсүүдийг Джейсон өмсөж барууныг дэмжих биш харин даруугаар эх орно гэж үзээд үндэсний хувцсыг өмсөхийг ерөөдөө зөвлөд юм байна. Мөн дээрээс нь ягаад барууны хувцас дэмжихгүй байгаа вэ гэхээр баруун болоод капиталист нийгэмтэй харин хойд солонгос нь болохоор социалист нийгэмтэй учраас нийгмийн зөрчилдөөнийг үүсгэхгүй тул ийм шийдвэр гаргасан байна. Хэдий энэ Джейсон өмдөх хорсон тийм хууль байхгүй гэсэндээ цэргүүд болохоор эдгээр Джейсон өмдүүдийг өмсөхгүй байхаа ерөөдөө сануулж амьдэрт юм байна. Хойд солонгосын аимшиг нууцуд 6 болохоор ерөөдөө хойд солонгос усны цэцлэлтэн дээр бас нэлийн хяналт тавьд юм байна. За эрэгтэй цэцлэлтэн дээр яадаг вэ гэхээр заавал богинохон байх ёстой. Мөн дээрээс нь усны урт нь болохоор 5 см-ээс хэтрэхгүй байх хэрэгтэй. Шанаа чихний орчин цэвэрхэн хулсан байх шаардлагатай. Ким Жон Уны усны загвар хамгийн түгээмэл маягаар тооцогддог юм байна. Эмэгтэй хүний хувьд болохоор нас болон гэр бүлийн байдлаас хамаарна. Гэр бүлийн эмэгтэйчүүд нь бага зэрэг урт ус засалтай байхыг зөвшөөрдөг. Гэрлээгүй эмэгтэйчүүд усээ богино даруухан хэлбэртэй байх ёстой. Усны өнгийг өөрчлөх, хийм хийх зэрэг барууны соёлоос нөлөөлсөн загваруудыг хатуу хоригдолд юм байна. Энэхүү усны цэцлэлтийг хэрхэн хэрэгжүүлдэг вэ гэхээр салооны үүдэн зөвшөөрөлтөнд цэцлэлтүүдийг ерөөдөө зураг хэлбэрээр оруулсан байт юм байна. Дөрмийг зөрчсөн тохиолдолд торгуул болон олон нийтийн өмнө зэмлэх зэрэг шийтгэл оногдуулдаг. Сургууль, ажлын байранд ус засалтыг болохоор тогтмол шалгаж дүрм зөрчсөн хүмүүсүүдийг албадан засдаг юм байна. Тэгэхээр баг ус засуулах хэрэг мөнгөгүй болчих юм бол ус нь ургаад эхлэнгүүт бараг л цаанаас нүнгүүд засаад өгч юм шүү. Хойд солонгосын аимшиг нууцуд 7. Ким Ил Сун гэж ерөнхийлөгчийг таадал мэдэх байх нь хойд солонгосын ерөнхийлөгч. Гэхдээ нэг сонирхолтой зүйл анзаардаг. Тэр нь юу гэхээр хойд солонгосын Ким Ил Сун ерөнхийлөгч болон түүний гэр бүлийг бурхан мэт хүндэлж өргөмжилт юм байна. Яагаад энэ үзэл суртал ерөөхдөө байдаг вэ гэхээр энэхүү үзэл суртал нь 70 гаруй жилийн турш үргэлжилж нийгмийн болон улс төрийн хувьд хяналтыг бэхжүүлэх үүднээс энэхүү зүйлийг бодлогыг хэрэгжүүлсэн байна. Тус улсын үүсгэн байгуулагч болон Ким Ил Суныг үндэстнийг ганцаараа босгосон хүн хэмээн өргөмжилдэг. Түүний зураг бүх нийтийн барилга, дурсгал байгууламж, уран сууснуудад байрладаг бөгөөд улс төрийн гол философи болох Чүзэ үзэл нь түүний баримтлагдаг зарчим юм байна. Мөн дээрээс нь Ким ерөнхийлөгчийн гэр бүлийн талаар гайхамшиг тийм домог яриа байд юм байна. Ким Жон Ил 2 солонгодоор төрсөн, цаг агаарыг хянах чадвартай, бие засах шаардлагагүй гэх мэт ер бусын яриа гарт юм байна. Мөн дээрээс нь түүний гэр бүлийн гишүүн болоо Ким Жон Уныг 3 настайдаа машин жолоодож, 9 настайдаа дарь буудах урлагт гаргууд болсон гэсэн домог яриа байд юм байна. Эдгээр түүхэд нь ард иргэдэд болохоор Кимийн гэр бүл жирийн хүмүүстээс дээгүүр бараг л бурханлаг оршуу гэж итгүүлэх зорилготойгоор төрийн үзэл сурталын нэг хэсэг болгож хуургасан байна. Гэхдээ нэг амар нэг жүжээд байгаа юм шиг амар дэмжиж өгдөө штэ. Тад нэг анзаарагддаг уу? Хойд солонгосын аимшиг нууцуд. 8. За хойд солонгос болохоор мэдээлэл харилцаа технологийн талаар ерөөдөө маш их хатуу хуультай байд юм байна. Мөн дээрээс нь шашин шүтлэгийн хувьд маш их хатуу хоригтой байд юм байна. За технологийн хувьд юу вэ гэхээр интернетийг бараг ашиглах хүмүүсүүд нь цөөхөн, мөн дээрээс нь ердөө 30 гаруй хүн сайтаар нэвтэрч орохоор хязгаар тогтоосон байт юм байна. Шашны хувьд болохоор атеист үзэл баримталж Кимийн гэр бүлийн шүтэх үзлийг түгээн дэлгэрүүлсэн юм байна. Тэгээд зогсгүй христийн шашны болон бусад шашны итгэл үнэмшилтэй хүмүүсийг хорих, тарчлах, мэдээлэгчдийн сүлжээг ашиглан хяналт тавих зэрэг арга хэмжээг авдаг. Жишээлх юм бол сүмд ирж байгаа хүмүүс болон ямар нэгэн шашны зан үйл хийж байгаа хүмүүсүүдийг баримчилж зарим тохиолдолд цаазлах хүртэл ял шийтгэл оноод юм байна. Тэгэхээр ямар амар харамсалтай байна. Тэдгээр хүмүүс ямар итгэл үнэмшилтэй байх, юунд итгэж, юунд итгэхгүй байхын хүртэл цаанаас нь тогтоогоо заагаад өгчсөн гэхээр бараг эрхчлөө гэж ерөнхийдөө байна уу? Хойд солонгосын аимшиг нууцуд 9. 9 болохоор хойд солонгос ерөнхийдөө хөдөлгөөнийг маш их хязгаарлалт юм байна. Хотодод зорчих хязгаарлалт нь болохоор солонгосын иргэд өөр бүс рүү явахдаа заавал засгийн газраас зөвшөөрөл авах хэрэгтэй байдаг. Гадаад аяллаа хоригдлохоор ихэнх иргэд гадаад явах эрхгүй зөвхөн цөөхөн хатуу хяналтайгаар зорчих боломжтой юм байна. Хэрвээ зөвшөөрлгүйгээр зорчих юм бол албадан хөдөлмөр эрхлүүлэх зэрэг шийтгэл оноодог. Үүний цааш шалтгаан нь болохоор засгийн газар иргэдийн мэдээлэл болон үзэл бодлыг хянах зорилготойгоор энэхүү бодлогыг хэрэгжүүлдэг юм байна. Хойд солонгосын аимшиг нууцуд 10. За 10 болохоор бас амар сонин хачин тийм үзэл суртал байд юм байна. Тэр нь юу гэхээр хэрвээ хүндлэл үзүүлэхгүй бол бас шийтгэл авд юм байна. Тэр хүндлэл нь юу гэхээр засгийн газараас тогтоосон баяр ёслол болон засгийн газар тогтоосон ямар нэгэн цуглалт, уулзалт, ямар нэгэн удирдах албан хэмжээнд хүмүүс хэрвээ ирэх юм бол цуглаж хүндлэл үзүүлэх ёслол хийх юм байна. Хэрвээ энэ ёслолд ирэхгүй ямар ч хүндлэл үзүүлэхгүй байх юм бол 20 ялгаар шийтгэн эсвэл албадан хөдөлмөр эрхлүүлнэ. Тэрч байтугай цаазлах хүртэл шийтгэл онох
ялтай байдаг юм. Жишээлх юм бол тус улсын удирдагчийн зураг болон хөшөө, хөрөг болон бусад дүрслэлийг гэмтэх эсвэл сүйтгэх нь гэмт хэрэгээр тооцогддог. Мөн дээрс нь төр засгийн болон эрх баригчдын дүрм журмыг шүүмжлэх юм уу эсвэл сөрөг сэтгэл үлдээх юм бол шийдгэж энэхүү зүйлийн талаар хэлхийг хатуу хоригдол юм байна. Мөн дээрс хой салхалсан засгийн газар иргэдийг төрд үнэнч байдлыг дэмжих төрийн үзэл санааг сурчлах, олон нийтийн үйл ажиллагаа баяр ёслолд оролцохыг ямар ч уриалга төвшөлтөг харин шаарддаг юм байна. Энэхүү шийдвэрлэлд дамжуулан төр болон удирдагчдад үнэнч байдлыг сурчлах зорилготойгоор энэхүү зүйлийг тогтоосон байна. За тэгээд энэ хүрээ дугаар маань өндөрлөж байна. Хэрвээ таад маань сонирхолтой санагдсан бол таад маань лайк дараа, subscribe дараа дэмжиж битэн батараа. За тэгээд өөр ямар контент үзэх хүсэж байна? Таад маань комментс дээр бичиж үлдээгээ битэн мартаарай. Тэгээд дараагийн дугаараар уулзлаа. Түр. Bye bye.